Nana's Kids Club драмын клуб маань 4 сарын 3-нд анхны хичээлээ эхлүүлэх гэж байна. Дүүргэлт 50% орсон тул үлдсэн 50% дээрээ цөөн тооны хүүхэд бүртгэнэ. Та бүхэн тодорхой мэдээллийг 80 38 14 58 гэсэн дугаараас аваарай. Өөрийгөө задлаж, хэл яриагаа хөгжүүлэх сонирхолтой, цаашдаа олон нийтийн сүлжээ болон нийгэмд захиур хагалж, дуу хоолой нь болж гарч ирэх сонирхолтой 7 наснаас 17 насны хэн бүхнийг Nana's Kids Club-д урьж байна. 7 хоногийн 2 дахь, 4 дахь өдөр хичээл маань орно. 1 сард 8 удаагийн хичээлийн төлөвлөгөө конспект боловсруулсан байна. Нана та бүхэндээ өөрийгөө чөлөөтэй илэрхийлэх, бусдыг хүлээцтэй, тэвчээртэй сонсож сурах арга барилыг найз нөхдийн хүрээнд, чөлөөтэй ярилцлагын хүрээнд дадлагжуулан суулгахаас гадна нийгэмд байдаг хэвшмэл ойлголт, хэвшмэл сургалтын арга барилыг эвдэж, клубын төвшөнд та бүхэнтэйгээ харилцан ярилцаж, харилцан зааж, харилцан суралцаж, нэг нэгнийгээ ойлгож, ирээдүйн өөрийн боловсон хүчнээ бэлтгэхийн тулд Nana's Kids Club-ыг ийнхүү үүсгэн байгууллаа. Бүртгэлийн тоо хязгаартай тул та хэд минь яараарай. За, та бүхнийгээ хүлээн авахаар Нана нь бэлдэж байна.